Компания Кантерм существует. Кантерм компани үйл ажиллагаагаа явуулаад 30 гаруй жил болж байна. Одоогоор дэлхийн 70 гаруй оронд бүтээгдэхүүнээ нийлүүлж ажилладаг. Хуванцар систем, хоолой, холбогч зэргийг үйлдвэрлэдэг. Түүнээс гадна Inox Steel гэх ган системийг үйлдвэрлэдэг юм. Производителем пластмассовых э, Кантерм нь Польш улсдаа нэгдүгээр дэрэмлэгддэг суурилуулалтын компани. мира. Одоо манай компани Казахстан дахь борлуулалт хариуцсан ажилтан Марат Испулаев дэлгэрэнгүй танилцуулах юм. Флагман нашей компании – система Ультралайт. Steel Inox систем нь материалын уян хатан сонголттой хоолой, Перт, Бекси, Бертал гэсэн гурван төрлийн хоолой, хоёр холбох материал, чангалгааны буюу шахалтын бөгжүүд бүхий нэг бүтцийн тухай ойлголт юм. Тремя видами труб – ПРТ, ПЕК, Эдгээр цогц системийг хэрэглэснээр инженерчлэлийн төгс шийдэл аюулгүй угсралтын үр дүнд хүрэх юм. Энэ бол далд жирэг хамгаалтын давхаргатай хоолой. PX материалыг хийсэн полиэтиленийг хөндлөн холбох физик арга буюу С холболтын аргаар холбогдоно. сделанная на Үүнээс гадна энгэлийн аргаар холбогддог PXC систем бас байгаа. Энэ бол ижил төстэй хоёр өөр систем юм. который аналогично Чухам алийг нь сонгох нь угсрал техникийн сонголт юм. больше нравится. Белый Цагаан өнгө нь PXL, шар нь PXC. Хоолойны тухайд гэвэл 5 давхаргад PX болон уян хөнгөн цагаантай. труба Түүний ачаар хоолой 97 атмосфер хүртэлх даралтыг тэсвэрлэдэг бөгөөд хэлбэр хадгалах санамжгүй тул радиатортай холбож болдог. Мөн хананд бэхэлж тогтоох боломжтой. 97 атмосфер. Арай дэлгэрэнгүй тайлбарлавал PXL, PX хэлбэр дүрсээ хадгалах санамжтай бол хөнгөн цагаан бэхэлгээтэй хоолой нь тийм санамжгүйгээрээ онцлог. Который также не задавит и не вытянет. Энэ нь суурилуулалт хийхэд маш тохиромжтой. Давтан хэлэхийг хүсэж байна. Ultraline бол Кантермийн хамгийн тэргүүлэх сайн систем юм шүү. Жижиглэнгээр ч сайн борлуулагддаг. Форму Олон давхар орон сууцуудад ч амжилттай нийлүүлж байгаа. монтаже Астанад маш олон барилгад энэ системийг хэрэглэсэн. Яах аргагүй дээд зэрэглэлийг.